Өнгөрсөн жил ч хэдүүлээ сайн ажилласан шүү. Тийм шүү. Надад ч юу ихэнх нь л дуртай байсан шүү. За, миний явах цаг болчихож явлаа. За, миний ажил гараад ирж байгаа юм дээ. Явъя даа. Хөөе, би бас явна штэ. Цас ороод ямар гоё юм аа. Ингээл өвөл, ингээл шинэ жил яана юу өмснөө. Мандарин, салют гээл. Гэснээс би одоо энэ жил хэдэн шинэ жилд орох юм бол оо? Давхцах үе дээ. Өө, цас орох юм аа. Одоо ингээ хүүтрэхээр чинь ээж төлөө нүрсээ авсан юм болоо? Энэ 7 хоногийн түлшийг яасан юм болоо? Хэд өдөр авдаг билээ? За үз. Цалин муух болоогүй байдаг. Хэнээс хэдэн төгрөг зээлээтэй биз? Яаж ийгээд л авчих юмсан. Гадаа цас ороод янзын гоё яна тэд эги. Харин тийм. За, энэ автобус хүлээвэл угаасаа бүтэхгүй л дээ. Йоо, ядаж байхад энэ такси ч олдохгүй. Яана. Өнөөдөр яаж байхад эрт хуралтай штэ. Одоо яг ажлаасаа хоцорчлоо л доо. Ёо, за алхахаас та.